Дараагийн мэдээлэл танилцуулъя. За төгжрлийг сарлах бодлогын хүрээнд их бүтээн байгуулалтын ажлууд их хотод хэвдэж байгаа. За үүнээс дурдвал толготоос гимтлийн эмнэлэг хүртэлх за 3.2 км урттай 6 ийн замыг 2023 онд ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. За энэ хүрээнд газар чөлөөлөх ажлыг эхлүүлээд байгаа хэдий ч иргэд оршин суугчдын зүгээс газар чөлөөлөх ажилд саад учруулж байгааг албаныхан хэллээ. За иймээс иргэдийг бүтээн байгуулалтын ажил дэмжлэг үзүүлэн хамтран ажиллахыг хүссэн юм. Замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах зорилгоор замын бүтээн байгуулалт яригдсаар байсан ч ажил хэрэг бололгүй олон жил болсон. Харин энэ жилээс газар чөлөөлтийн ажлыг эрчимтэй явуулж 2023 он гэхэд замын ажил эхлэнэ гэж тооцоолж байгаа юм а. Өнөөдрийн байдлаар газар чөлөөлтийн ажил 50% явагдаж байна. За иргэдийн тусалцаа өндөр байгаа тул чөлөөлтийн ажил эд дундаа ороод байна. Энэхүү зам нь 3.2 км урт 6 игнэ томоохон бүтээн байгуулалтын нэг болох юм. Харин 2 жилийн хугацаанд хэрэгжээ дуусна гэсэн юм төлөвлөгөөтэй бага энэ олон зүйлээр шалтгаална. Тэгэхдээ ингээд 2 жилийн дотор багтаагаад оруулчихаар ингэж ажиллаж байна. За үүнээс гадна одоо нэг сонголт шалруулалтын ажил хийх бол нөлөөтэй. Тийм. За энэ зам ашиглалтанд орсноор түрүү хэлсэн одоо хамгийн том ач холбогдол нь толгойдоос шууд гимтлийн эмнэлэг рүү явуулах энэ баг 10 гаруй жил гацсан төсөл ингээд юу болж хөдөлж эхэлж байгаа маа гэсэн. Дондоо ямар ч хэлсэн газар чөлөөлтийн ажлыг дуусгахаар одоо манай хүмүүс одоо өдөр шөнөгүй ажиллаж байна. Тэгээ ямар ч хэлсэн 50% таа болцсон байна гэдээ бас нэлээд том ололтой. Тэгээ яг бас газар чөлөөлтийг дэмжиж ажиллаж байгаа энэ хавийн нөлөөлөлт зэрэгтээ бас маш их бас талархаж байна. Газрын ажлыг түргэн шуурхай явуулж 2 жилийн хугацаанд дуусгахаар төлөвлөд байна. За Сүхбаатар дүүрэгт толгойтын замаас шулуунаар гинтлийн эмнэлэг хүрэх замын ажлын газар чөлөөлөлт энхүү эхэллээ.